Энэхүү контент нь гэмт хэрэг, согтууруулах хундаа болон хууль, бус үйлдэлийг өдөөнд орхирах зорилгогүй бөгөөд сонсогч та бүхэнд сэрэмжлүүлэх үүднээс хүргэж байна. Хэн нэгний хувийн нууц болон нэр хүндэд халдах сэтэл агуулаагүй болно. Аллах болон гэмт хэргийн тухай наривчлан дурдах учраас энэ төрлийн мэдээлэлд эмзэг эсвэл насанд хүрээгүй бол цааш сонсохгүй байхыг хүсье. Сайн байцгаана уу сонсогчдоо, Час өдөр подкастын маань 28 дахь дугаар хүрэхэд бэлэн болсон байна. За өнөөдрийн дугаар бол нэлийн хүндхэн бөгөөд урт дугаар болсон гэдгийг та бүхэндээ эхлэхээс өмнө нэмж сануулж хэлэх нь зүйтэй ах. За өнөөдөр та хэддээ ямар хэрэг ярих гэж сууж ийнэ гэхээр одоо баг хүн болгоны сонсож байсан хэрэг байгаа. Одоогоос 9 гаруй баг 10-аад жилийн өмнө дөрөвхөн настай жаахан охин төрсөн эцэг болон хойд эхийнхээ гарт онц харгас хэрцгийгээр зодуулж амнасаа алдаж байсан гэдгийг та бүхэн саяхан юм шиг санаж байгаа ах. Энэ хэргийн хувьд шүүх хуралдаа нээлттэй болсон бөгөөд гэмт хэрэгтнүүдийн нэр ус олон нийтэд нээлттэй байгаа. Тиймээс надад одоо нэрийг нь нуугаад ч юм уу өөрчлөөд байх шаардлага байхгүй. Шууд өөрсдийнх нь нэрээр нь нэрлээд яриад явъя. Хүн амны ноцтой гэмт хэрэг үйлдсэн хүмүүсийн одоо тэртээ тэрэнгүү нээлттэй байгаа зураг хөрөг нэр усыг нь оруулаад ярингууд өмөөрөөд гэдгийм үү юу гэдгийг одоо хүний эрх энтер яриад байдаг хүмүүсээс байдсан байлээ. Уул нь бол аль болох харж агаад олон нийтэд нээлттэйгээр дэлгэгдсэн шүүх хурал эдэр нь хэвлэл мэдээллээр бичигдэж байсан. За тэгээд телевизийн эфирээр хүртэл гарч байсан юм томоохон кейсүүдэд бэлтгэхтэй бол зураг эдрийг нь оруулж байгаа. Харин шүүх цэгийн дээр нэрийг нь нууцалсан хэрэгүүдийг бол өөрөөсөө би зохиомол нэр өгөөд ярьдаг гэдгийг ойлгож сонсдог хүмүүс маань мэдж байгаа. Тэгээд бас нэмж хэлэхэд би одоо цагдаа шүүхийн байгууллагаас архивын нууц мэдээллийг нь бол гаргуулж аваад байгаа юм бол байхгүй. Угаасаа одоо тийм эрх мэдэлтэй хүнч гэж байхгүй бах. Зүгээр одоо нээлттэй мэдээллүүдийг нэгтгэж хүргэж байгаа шүү. Бүр нэг одоо delusion-д орсон гэдэг юм уу юу гэдэг юу бодит биш гэдгийг ялгаж салгаж чадахгүй байгаа хүмүүсээс мэрсэр байгаа л байх шиг байлээ. За тэгээд тэр яах вэ? Нилийн урт тайлбар хийчлээ. Одоо хэрэг рүү орцгоё. 2015 оны 2 сарын 16-ны өдөр Баянзүрх дүүргийн нэгдсэн эмнэлгийн эмч Б 16 цагаас эхлэн жижүүр эмчээр ажилласан. Оройн 18 цаг өнгөрч байх үед гаднаас таталт өгсөн хүүхдэд тэрсэн нэгэн эмэгтэй орж ирсэн. Эмч хүүхэд яасан тухай асуусан чинь 4 хоногийн өмнө охин маань байшингийн нэг давхрын шатнаас унжихсан. Би ажил ихтэй болохоор үзүүлж амжаагүй байсан. Тэгээд дөнгөж сая 30 минутын өмнө охин таталт өгөхөөр нь эмнэлэг рүү авч ирлээ гэж хэлсэн. Эмч бол яаралтай хүүхдэд менитол тусал, анилгийн дэмдрол тарьж, хүчил төрөгч залгаж арга хэмжээ авахд хүүхдийн таталтанд тавигдаж биеийн байдал нь дээрцсэн. Охинд эмчилгээ хийж байх зурдаа тухайн эмэгтэйд хүүхэд чинь унсан болохоор тархинд нь гэмтэл үүссэн байх боломжтой. Заавал гэмтэл соох судлалын үндэсний төвд үзүүлэх компьютер томографийн зураг авах шаардлагатай. Тиймээс манай эмнэлгийн машинаар яаралтай гэмтэл рүү хүргэж өгье гэж хэлсэн. Гэтэл гэмтэл рүү явах тухай сонссон даруйда тухайн эмэгтэй бол шууд илт дургүй байгаагаа илэрхийлж бид нар өөрсдийнхөө машинаар аваад явчаа гэсэн маа. Тэгэхээр нэмж бол манай түргэний машин та нараас илүү хурдан явнаа. Бид нар яаралтай охиныг чи гэмтэлд хүргэх хэрэгтэй байна гэд түргэний машиндаа суух гэж байсан чинь охины аав нь гээд нэг цагдаа хувцастай хүн өөрийн машинтайгаа ирсэн. За тэгээд охины аав болон нөгөө эмэгтэй мөн тэднийг дагаад Баянзүрх дүүргийн нэгдсэн эмнэлгийн совилогч нар хамтдаа гэмтлийн эмнэлэг рүү явцгаасан. Эмнэлэг рүү явж байх замд бол охин их сэргэлэн байсан. Асуусан асуултанд хариулаад зүгээр байсан гэж хэлж байсан. Ингээд 19 цаг 30 минутанд гэмтэл согох судлалын үндэсний төвд очиж охиныг хүлээлгэж өгөөд бутсан. За ингээд гэмтлийн эмнэлэгт охиныг хүлээж авсан дараагийн эмч бол охинд үзлэг хийхэд охин мөн л ухаантай, орчинтойгоо харьцах чадвартай байсан. Харин толгойнийхон зургийг авч үзэхэд зурган дээр илэрхий, хугарал, цуурал байгаагүй. Охиныг авч ирсэн эмэгтэйн хэлснээр өмнө нь охин ингэж уналт таталт өгж байгаагүй гэсэн учраас тархины гэмтэл байж болзошгүй гэж үзээд гэмтлийн эмнэлэгт хэвтүүлэх хэрэгтэй гэхэд нөгөө эмэгтэй эрс татгалзаж бит хоёр хоёулахнаа явж гинэ. Хувцас хунар авч ирэх хүн байхгүй гэх мэт шалтгаан тоочож эхэлсэн. Энэ үед бол охины аав гэх хүн тэнд байгаагүй, ганцхан нөгөө эмэгтэй л байсан. Тэгэхээр нэмж хэлсэн байгаа. Хувцас хунарыг чинь хүүхэд эмнэлэгт хэвтсэний дараа чи өөрөө яваад аваад ирж болноо. Яаралтай эмнэлэгт хөвт гэж
шаардсан чинь нөгөө эмэгтэй аав нь ажилдаа байгаа болохоор болохгүй гэж дахин шалтгаглаж эхэлсэн. Тэгэхээр нэмжид бол жоохон сонин санагдаад нөгөө эмэгтэйгээс чи өөрөө хүүхдээ аваад хэвтэж болдгоо мүү? Ер нь хүүхдийн ээж нь муу юм уу гэд асуусан чинь үгүй би их чинь байна гэж хэлсэн байгаа. Тэгэхээр энэ хүүхдийн талаар шийдвэр гаргах эрхтэй эцэг их асран хамгаалагчийг нь дуудгээд дуудулсан. Гэтэл нэг цаг орчмын дараагаар аав нь гих түрүүний цагдаагийн хувцастай залуу орж ирсэн. Эмч аавд нь охиноо аваад эмнэлэгт хэвтээ гэсэн чи аав нь хүртэл эмнэлэгт хэвтэх боломжгүй гэж эрс татгалцсан. Тэгээд эмнэлэгт хэвтээд яг ямар эмчилгээ хийх тхийн төлбөр нь хэдийн гих мэт зүйлс асуусан. Эмчийн зүгээс бол төлбөр мөнгө яах вэ? Шинжилгээ нь бол уулын төлбөртэй. Гэхдээ та нар яг одоо биш маргааш ч юм уу эсвэл хүүхдээ эмчлүүлснийхаа дараа төлбөрөө хийж болно. Яаралтай манай эмнэлэгт хүүхдээ аваад хэвтээдхээ гэд бүр аргаа бараад гуйж эхэлсэн байгаа. Тэгтэл охины аав эмнэлэгт хүүхдээ хэвтүүлэхгүй зөвлөгөө аваад хүүхдээ аваад явнаа гэсэн байр суурьнаасаа бол хөдлөөгүй. Ингээд аргагүй ирэхэнд асран хамгаалагч эцэг нь татгалцсан учраас охиныг хэвтүүлж чадаагүй. Охины аав бол явахдаа өргөдөл битсэн. Тухайн өргөдөл дээр нь миний охин 4 хоногийн өмнө шатнаас унаж гэмтсэн. 2015 оны 2 сарын 16-нд гэмтэл согог судлалын үндэсний төвд ирж үзүүлв. Хэвтэн эмчлүүлгээс татгалзаж зөвлөгөө авах хүсэлтэй байна гэсэн ийм өргөдлийг бичээд гарын үсгээ зураад охиноо аваад явчихсан байгаамаа. Тэгэн гоо яалтаа зосон чи эмч үзээд энэ хүүхэд бол хэвтэх шаардлагатай байна. Та одоо энэ хүүхдийг яалтаа ингээ хэвтүүлээ гэдэг. Тэгэхэд бол асар хамгаалагч юм уу эцэг гэх ингэж ярьж байгаа юм л та. Тэр хүн бол ямар ч бид гомдол байхгүй. Бид хүүхдээ хэвтүүлэхгүй гэд өргөдөл бичээд аваа явсан гэдэг. Тэгэхээр өргөдөл бол одоо хуулийн байгууллага шалгад нь одоо манай нөгөө бүртгэл хяналтын бүх юм дээр архив бичих хэрэгтэй хадгалагдаад ийм байдалтай байж байгаа. Гэтэл маргааш нь буюу 2 дугаар сарын 17-ны өглөө охин бүр ухаангүй байдалтай дахин Баянзүрх дүүргийн эмнэлэгт хүргэгдэж ирсэн. Угаасаа өчигдөр нь үзээд охиныг заавал гэмтэл согог судлалын үндэсний төвд эмчлүүлэх шаардлагатай байсан учраас дахин хүргэж өгөхөд биеийн байдал нь өчигдрөөс тис өөр ялгаатай маш хүнд байсан. Гэмтлийн эмнэлгийн эмчийн мэдүүлснээр охин тархины хүнд зэргийн няцралтай, тархины баруун талын хатуу хальсны доор цусан хураа үүссэн, харин зөөлөн бүрхүүлийнхэн доор цус харвалттай, тархин дарагт хүнд хэлбэрийн комонд орсон нэг ёсондоо бүр үхлийн өмнөх байдалтай эрчим дэмжлэгээний дасагт ирсэн гэж мэдүүлсэн. Ингээд яаралтай мис засалд оруулаад тэр няцарсан байсан тархины эдийг нь гаргаж авах мис заслыг хийсэн. 120 мг тархины няцарсан эдийг гаргаж авсан. Гэвч охин мис засалд орсон ч 5 хоногийн турш ухаангүй, нүд нь хагас хараатай, хил нь ингээд амнаасаа жаахан цухуугаад хатцсан байдалтай, хамаг бие нь хөх няц бүр арай л дэндүү тийм нүд халтармаар байдалтай тарчилж зовж агаад 2 сарын 21-нд харамсалтайгаар нас барсан байна. За гэмтлийн үед бол үнэхээр амьдралд нийцэх үл нийцэх хүнд гэмтэл их хэмжээний тийм тархины бор хайлсан доогоор тус оролттой тархины эд их хэмжээгээр яцарсан. За ингээд бид нэр эрчим тэмдгэнд хэвтүүлээд мессаж яаралтай хийгээд ингээд бүх эмчилгээнүүдээ хийсэн боловч тэр өдрөө хүүхдээ нас барсан ийм харамсалтай хэрэг гарсан юм аа. Тухайн үед буюу охиныг нас барснаас 3 хоногийн дараа 2 дугаар сарын 24-ний оройгоос эхлэн олон нийтийн сүлжээгээр охиныг төрсөн эцэг болон хойд ихтэй зодуулж нас барсан гэсэн мэдээллийг талигач охины төрсөн ээжийнх нь найзууд нь олон нийтийн сүлжээнд тавьснаар ил болсон. Охины ээжийнх нь найзуудын нийтэлсэн тухайн постн дээр дурдахдаа аав болон хойд их нь нийтийн байранд амьдардаг. Хоёулаа бөө тэгээд охиныг өдөр болгон зодож дарамтлагдаг байсан. За тухайлах юм бол би ч засуулдаггүй, хоолч өгдөггүй байсан гэж ярих гэрчүүд олон байгаа гэж дурдсан байсан. Тэд эдгээр хүмүүсийн нэрийг бичээд зургийг нь оруулаад шившиг болгоод өгье гэж бодсон ч бүрэн шийдэгдээгүй хэргийн сэжигтнүүдийг болдоггүй юм байна гэж бичсэн байна. Түүнээс гадна энэхүү постн дээр дурдсанаар охины ээжийн найзуудын хамгийн их айж санаан зовж байгаа зүйл бол бил бенжин муутай хамаатан садангүй найзыг мань дээрлэхэд 2 новш суларчих үедээ л гэж бодох юм аа. Ялгүй өнгөрөх магадлал өндөр байгаа учраас цааш нь сайн тарааж өгнө үү гэж бичсэн байсан. Ингээд ер нь бол энэ мэдээлэл маш их газар авсан, хүмүүс маш их шеэр хийж нийгмийг цочирдуулж эхэлсэн. Мөн талбай дээр талигач охинд хүндэтгэл үзүүлж хүмүүс цуглаад зул өргөж хүүхдийн аюулгүй байдлын эсрэг дуу хоолойгоо нэгтгэж байсныг та бүхэн санаж байгаа байх. Бичлэгнийх
Игчийн хаан хамгийн төгсгөл хэсэгт нь тэр үеийн бичлэгийг нас оруулаад өгчээ, дуустал нь үзээрэй. За ингээд одоо үргэлжлүүлээд охины эцэг болон түүний хамтран амьдрагч эмэгтэйн тухай мэдээллийг хүргэе. Охины эцгийг Цогт гэдэг хүн байдаг. Тэрээр 1985 онд Улаанбаатар хотод төрсөн. Яс үндэс нь халах, бүрэн дунд боловсралтай, криминалистикийн шинжээч мэрэгжилтэй. Хэрэг болох үед шүүхийн шинжилгээний үндэсний хүрээлэнгийн Баян зүрх дүүрэг хариуцсан тасгийн криминалистикийн шинжээч ажилтай байсан. Гэхдээ яагаад бүрэн дунд боловсралтай хүн криминалистикийн шинжээч хийж байгааг бол би сайн ойлгосонгүй. За тэгээд аав нь гэмт хэргийн шинжээч учраас нийгэм бол энэ хэрэгт ямар нэгэн асуудал гарчих вэ? Ашиг сонирхлын зөрчилтэй шийдэгдчих вэ гэсэн хардлагатай бол байсан. Охины гэмтлийн эмнэлэгт хэвтэж байхад түүнийг с жигтнэр татмагцаа цагдаагийн ерөнхий газрын зүгээс шүүхийн шийдвэрийн үндэсний хүрээлэнд цогтыг үүрэгт ажлаас нь чөлөөлөх шаардлага хөргүүлсэн. Ингээд ажлаас нь ол чөлөөлсөн байгаа. Харин цогтын хамтран амьдрагч охины хойд их охиныг Баян зүрх дүүргийн эмнэлэгт анх хүргэж ирсэн тэр эмэгтэйг Маралмаа гэдэг. 1990 онд мөн Улаанбаатар хотод төрсөн. Яс үндэс нь адилхан халах, хэрэг үлдэх үедээ 25 настай байсан. Бүрэн дунд боловсралтай, гоо сайханч мэрэгжилтэй. Эрхэлсэн тодорхой ажилгүй юм байна. Хэрэг болохоос өмнө нь 2013 оны 9 сарын 5-нд эрүүгийн хуулийн тусгай ангийн 145 дугаар зүйлийн 2 дахь хэсэг буюу бусдын эд хөрөнгийг хулгайлах гэмт хэрэг үлдээд 2 жилийн хорих ялаар шийтгүүлж байсан. Гэхдээ уг хорих ялыг нь тэнсэж 1 жилийн хугацаагаар хянан харгалзаж байсан юм байна. Харин охины ээж бол одоо охины аав Цогттой 2010 оны 2 дугаар сарын 14-ний Валентины өдрөөр танилцаж байсан. Тэр үед бол Цогт дотоодын цэргийн дэд ахлагч цолтой харуулын ажилтай байсан. Танилцсанаас 1 жил гарангийн дараа 2011 оны 3 сарын 15-нд охиноо төрүүлсэн. Ингээд охиноо 2 нас хүртэл нь хамт амьдраад салсан байгаа. Учир нь охины аав Цогт нь нөгөө Маралмаатайгаа гэр бүлээс гадуур харилцаатай болоод тэгэд эхнэр охин хоёроо амьдарч байсан ихчийнхэн хашаанд орхиод явсан гэж мэдүүлсэн. Мөн охины ээжийн хувьд гэвэл ойрын хамаатан садан гээд байх хүн бараг байхгүй. Ээж нь нас барчихсан, төрсөн аавыгаа мэддэггүй. Нэг дүүтэйч гэсэн дүү нас өөр эцэгтэй учраас ер нь багаасаа тустай байсан. Нөхөр нь өөр эмэгтэйтэй холбогдоод ихчийнхэн хашаанд хаяад явцсан болохоор аргагүй ирэхэнд бол тэндээсээ нүүгээд өөр газар айлын хашаанд гэр барьж амьдарч байсан. Тусалж дэмжиж хүүхдийг нь хараад өгөх хүн байхгүй, цэцэрлэгт өгөхгүй зөндөө хөөцөлдсөн боловч өгч чадаагүй гэсэн. Ингээд ажилч хийж чадахгүй, хүүхдэд цэцэрлэгт өгч чадахгүй байсан болохоор охиноо төрсөн эцэг Цогтд нь өгсөн гэж хэлсэн. 2014 оны 10 дугаар сарын дундуур Цогт Маралмаа хоёр хамт ирээд охиноо аваад явсан юм байна. Ингээд хэрэг болох үе хүртэл хид хідэн удаа охин бол ээж дээрээ очиж исэн. 11 дугаар сарын 2-ны өдөр Цогт охиныг ээжд нь авчирч өгсөн байна. Тэгээ маргааш оройн охиноо усанд оруулах гээд хувцсыг нь тайлсан чинь нурууных нь гол хэсгээс доошоогоо ахар сүүл хүртэл нь хөхрөөд ягаан өнгөтэй болцсон байсан. Тэгэхээр нь охиноосоо өөрөөс нь асуусан чинь Маралмаа анаа аавыг ажилдаа явахаар намайг харахаас дургу үрээд байна гэд намаа зодоод байдгаа. Миний үснээс зулгаадаг гэж ярьсан. За охиныг тухайн үед тэгэж ярихыг ээжтэй нь хамт нэг хашаанд амьдардаг. Одоо хажуу айлынх нь Аа гэх хүн хүртэл сонссон. Гэрчээр мэдүүлэг хүртэл өгсөн байдаг. Ингээд охины ээж Цогт руу залгаад охины нуруу яатсан бэ? Нуруу нь хөхөрцөн байна. Нуруу нь гимтсэн биш үсттэй эмнэлэгт үзүүлсэн үү гэд асуусан чинь охин чамайг санаад байна гэд гарч гүйж байгаа шатнаас унаад нуруу нь хөхөрцөн. Эмнэлэгт үзүүлсэн зүгээр гижээлээ гэж хэлээд уцаа салгасан байгаа. Ингээд охин ээж дээрээ хэсэг байж агаад 12 сарын 25-ны өдөр аав нь авч яваад буцаагаад 12 сарын 30-нд авчирч өгсөн. Аав дээрээ 5 хончоод ирэхдээ охины баруун хөл нь өвдөгнөөсөө доошоо шилбэнийхээ урд хэсгээрээ бас хөхөрцөн ирсэн. Ээж нь дахиад аав руу залгаад охины хөл хөхөрцөн байна. Яасан бэ гэд асуусан чинь Цогт би яаж мэдх юм бэ гэд уцаа тасалсан байгаа. Хамгийн сүүлд гэвэл охин анх эмнэлэгт хүргэгдэж очихоос 6 хоногийн өмнө буюу 2015 оны 2 сарын 10-ны өдөр ээж дээрээ ирээд 2 хоноод буцсан. Энэ үед бол бидэнд ямар ч хөхөрсөн, няцарсан гэмтэл байгаагүй гэж ээж нь мэдүүлсэн байна. Ингээд охин 2 дахь удаага эмнэлэгт хүргэгдэж очсон өдөр буюу 2 сарын 17-ны өглөө 9 цагийн үед Цогт охины ээж рүү залгаад охин шатнаас унцсан, сэхэнд ухаангүй байна, яаралтай ир гэж хэлсэн. Ээж нь ирээд охин дээрээ ороход охин ямар
амарч ухаангүй аманд нь хуруу хэртэй өргөнтэй амьсгалын гуурс залгцсан. Тэгээ охины дух, ирүүний доор 2-3 газар нь хөхөрцөн. Мөн 2 хөл гуйных нь урд хэсэг, гарынх нь буглах хэсэг нь бас хөхөрцөн байсан. Тэгээ памперсын солих гээд тайлсан чинь бэлэг эрэхтнийхаа тэнд одоо цавинда 2 талд нь бас хөхөрцөн байсан. Нилээн амар зураг нь бол фейсбүүкээр цацагдаад явж исэн. Миний хувьд бол охины тэр зургийг нь YouTube дээр оруулахгүй, угаасаа YouTube-ээс цаанаас нь зөвшөөрөхгүй устгах бах. Та бүхэн ч бас нөх одоо хайж олж үзэх гэсний хэрэггүй байх. Нилийн зүрх өвтгөр зураг явж илээ. За ингээд имлэг дээр хүмүүс бол цогт маралмаа нарлуу хүүхэд зодсон байна гэж дайрч эхэлсэн. Цогт бол шин ихнэрээ хамгаалаад хилэг хүрэх газар маргалтаж хөлөг хүрэх газар явж заргалдаарай. Та нар юу ч олж долоохгүй шүү гэх зэргээр хүмүүсийг доромжлоод байж асан гэж охины ээжийнх нь найзууд нь нөгөө бичсэн постн дээрээ дурдсан байлээ. За тэгээд тухайн үед имлэгийн зүгээс ээжд нь хандаад энэ арай бишээ хүүхэд унлаа гэхэд арай ч ийм болохгүй гэж хэлж байсан. Ингээд удалгүй цагдаа нар ирээд охины нөхцөл байдлыг шинжилж үзээд хүнд зодуулсан. Тэгээ гадны нөлөөтэй гэмтэл авсан болохыг нь тогтоосон. Тиймээс охины аав цогт болон түүний хамтран амьдрагч маралмаа нарыг с жигтнэр татаж саатуулсан. Хэргийг Харьяа дүүргийн буюу Баянзүрх дүүргийн цагдаагийн 2 дугаар хэлтэст прокурорын хяналтанд ор эрүүгийн байцаан шийтгэх тухай хуулийн дагуу эрүүгийн хэрэг үүсгэж мөрдөн байцааж шалгаж эхэлсэн. Охиныг нас барахаас нь өмнө нь яг 2 сарын 17-ноос эхэлж сэжигтнэр татсан байна. Түрүүн бид дурдсан охин бол 4 хоногийн дараа 2 дугаар сарын 21-нд харамсалтайгаар гэмтлээд илэлгүй нас барсан байна. Тэгэхээр энэ хэрэг дээр сэжигтнэр тооцоодын шалгагдаж байгаа цэг гэгч нь бол шүүх шинжилгээний үндэсний хүрээлэнд шинжиж ажилладаг ийм хүн байгаа. 2015 оны 2 дугаар сарын 17-ны өдөр тухайн этгээдийг бусдын бид гэмтэл учруулсан гэсэн үндслээр цагдаагийн байгууллага саатуулсан. 2015 оны 2 дугаар сарын 21-ний өдөр бол бусдын амь насыг хөнөөсөн гэдэг үндслээр бол цагдан оройд ингээд мөрдөн бацлын ажиллагаа маань үргэлжлэн явагдаж байна. Саатуулсан өдрөө цагдаагийн байгууллагаас шүүх шинжилгээний үндэсний хүрээлэн тухайн этгээдийг албан тушаалаас нь төтгөлзүүлэх энэ бичгийг бол явуулсан байгаа. Албан ёсоор. Ингээд тухайн этгээдийг бол одоо 2461 дээр анги төр саатуулан мөрдөн байцлын ажиллагаа маань хийгдээ явагдаж байна. За ингээд дээр дурдсанчлан охиныг зодож байхыг харсан, үдсэн, мэдсэн тэр гэрчүүдийн мэдүүлгийг хүргэе. Насан туршаагүй гэрч энэ мөрдөн байцаалтанд мэдүүлэхдээ цогт маралмаа нарын гэрт очиж хонох үед маралмаа талигач охиныг байнга загнаж зандарч харцдаг байсан. Тэгээч ингэж чамд хилээ бидтэй гэд булан зогсоодог. Эсвэл байнга суулгаад хөдөлгөөнгүй байлгадаг байсан. Тэгээд охин горшонкондоо шээгээд босоод явхаар нь би чамайг шээсээ асах гэдэг үсттэй гээд загнаад байдаг байсан. Бас маралмаа бөөгийн өмсөглөө өмсөд талигач охиныг нэг модон могоо шиг юмар нуруур нь цогтөг байсан. Охин айгаад уйлаад байдаг байсан. Би яагаад хүүхэд зохиж зодоод байгаа юм гэхээр ихийнх нь бузар шингэцэн байна гэдэг байсан. Олон удаа онгод нь бууж байна гэд талигач охиныг тэр модон могоо шиг зүйлээр ороолгож зоддог байсан. Нэг удаа бүр чармай нүцгэн болгож агаад сүү цацаж зодож байсан. Би болиулж чадахгүй айгаад л суугаад байдаг байсан. Маралмаагийн онгод нь буусан байхдаа чи яагаад өгөнд орохгүй байна? Амийг чинь таслан шүү гэж талигач охиныг загнаж байсан. Охин зодуулаад, цохиулаад, уйлаад л байдаг байсан. Ихэвчлэн нуруур нь цогтөг байсан. Нэг удаа нуруун дээр нь хөхөрцөн байхаар нь асуусан чинь ганц 2 л манжигдсан юу болдгийм бэ гэж хэлж байсан. Маралмаа нэг удаа арц 10 будаа холжчихсан нэг зүйлийг надад өгөөд талигач охинд идүүл гэж хэлж байсан. Охин гашуун байна би энийг идэхгүй гэхээр нь би 9 чихэртэй найруулад жаахан идүүлсэн. Тэгээ оройн цогт ажилласаа ирэх үед охин нөгөө юмнаас нь бараг идээгүй байсан чинь маралмаа энийг тэнгэр өгсөн штэ наатаа идүүл гэсэн чинь цогт. За би өөрөө идүүлээгээд тэр юмыг идүүлсэн. Тэрнээс болж охин шүн орондоо шээгээд дараа нь бөөлцсөн. Тэгсэн чинь маралмаа охиныг байнга орондоо шээж баах юм гээд загнаад байсан. Талигач охин өмдөндөө баад шээдэг хүүхэд биш. Намайг байхад л өмдөндөө баад шээж байгаагүй. Өөрөө анаа би шээе гээд кошонкондоо суудаг байсан. Нэг л удаа орондоо бөөлцсөн. Тэр арц 10 будаа хольсон зүйл идүүлсний шүн нь бөөлцсөн. 2015 оны 1 сарын 15-наас хойш л байсан санагдаж байна. Маралмаа над руу арай дүүгээ хараад өгөөч чи өгөнд орохгүй байна гэхээр нь би яваад очисон. 15-аас 17 цагийн үед маралмаа цэнхэр могоотой өмсгөлөө өмсөд хингэргээ дэлдээд охиныг чармаа нүцэглээд
өөрийнхөө өмнө дөрвөн хөллүүлж тонгоолгож суулгаад надаар модон тагшинд сүү хийлгээд амандаа балгаад охин руу амаараа тургиж цацаад цааш нь харуулж нуруу руу цацаад тэгээд модон могоогоороо эхлээд нуруу руу дараа нь толгоо руу зогсон. Дараа нь намайг бас модон могоогоороо миний нуруу руу 4-5 удаа зогсон. Энэ үед охин уйлаад л байсан. Ер нь хингэргээ дэлтгэхэр нь айгаад л уйлаад л байдаг. Тэгээд дараа нь маралмаа охиныг хөвтүүлээд гарандаа шар тос үрж агаад ихийнх нь хормон бузар шингэсэн байна гэд бэлэг эрхтэнгийн чанга базж чимхээд татаад гизийг нь илээд улаан уцаар гизийг нь ороогоо зангидсан. Охин надад би аавтайгаа л хамт баймаар байна. Маралмаа анаатай цуг баймааргүй байна гэж ярьдаг байсан. Гэсэн ийм мэдүүлгийг насанд хүрээгүй гэрч энэ мөрдөн байцаах шатанд мэдүүлсэн байна. Харин дараагийн гэрч бол О гэж хүн байгаа. Тэрээр хэлэхдээ 2014 оны 10 сарын 25-ны орой маралмаа манай гэрт орж ирээд өнөө орой сахиус буунд үзүүлэх үү гэсэн болохоор нь би гэрт нь орсон. Тэгээ маралмаа бөөгийнхаа зан үйлийг хийгээд байж байхдаа гэрт нь байсан жаахан охиныг загнаад ахаар нь тухайн үедээ ямар сони юм бэ ингэдэг юм байх та гэж бодоод чимээгүй гараад явсан. Түүнээс хойш 3 хоногийн дараа 10 сарын 28-нд ажиллаад хараад гэртээ 16 цагийн үед ирэхэд тэдний гэрт хүүхэд уйлаад ахаар нь яваад орсон чинь маралмаа нүүрний пүүдэр шингээгч гээд цацдаг зүйлийг охины нүд рүү нь цацчихсан. Охин нүд рүүгээ цацуулчихсан болохоор нүд нь хорсоод нүдэн анах гэхээр л маралмаа загнаад чи яах гэд нүдэн аниад байгаа наад нүдэн нэ гэд уурлаад загнаж байсан. Би гэрт нь явж ороод охиныг өмөөрөөд маралмаа чи яаж байгаа юм бэ гэд охиныг өвөр дээрээ аваад нүдийг нь алчуураар арчиж өгсөн. Гэтэл маралмаа зэвүүцсэн маягтай охин руу хараад 3 настай хүүхдийн санаанаас гарахгүй санаатай ихшгээ зэвүүн хүүхэд байгаа юм гэхээр нь би охиныг гэртээ аваад орсон. Тэгээд охиноос асуухад нүдгүй болчихвол маралмаа анаа намайг зодохгүй гэж хэлэхээр нь дотор сэртэс хийгээд эвгүй оргиод явчихсан. Тэр явдлыг цогтод хэлье гэж бодсон боловч охиныг зодох байх гэж бодоод хэлээгүй юм аа. Би цогтыг байхгүй үед л тэдний гэрт ордог байсан. Тэгээд орох болгонд яагаад тэгдэг байсан бол мэдгүй маралмаа охиныг байнга завлуулаад суулгачихсан. Дарамтлаад зодоостой байдаг байсан. 2014 оны 11-р сарын үед гэрт нь нэг удаа яваад орсон чинь энэ муу дандаа ингэдэг байхгүй юу гэд охиныг их чанга алгадаад авч байсан. Тэр үед охин бие засах гэж байгаад угаацыг нь татаад асгачихсан юм байна лээ. 2015 оны 2 сарын ихээр байхаа яг тодорхой санахгүй байна. Өдрийг нь багцаагаар хэлэхээр 2 сарын 2-3-ны үед байх. Өдрийн 16 цагийн үед цогт гэртээ байхгүй байх шиг байсан. Охин уйлаад л маралмаа анаа намайг бити зодоочтой одоо болно штэ гэдэл тэр үгийг дахин давтаж хэлээд бархираад зөрхирч уйлаад байсан. Тэр үед миний төсөөлөл гэвэл хүн яг ам тэмцээд юм самардаад аргаа бараад одоо болно штэ гэж байгаа юм шиг л байсан. Харин дараагийн гэрч хээ мэдүүлэгтээ дурдахдаа миний санаж байгаагаар 2015 оны 2 сарын 3-ны өдөр 9 цагийн үед маралмаа гэрт ус байхгүй байна. Хүүхэд орондоо баацсан байна гэхээр нь 25 литрийн ус гэрт нь оруулж өгөхөд охин нь ямар ч хувцасгүй цонхны доор суучихсан. Цонхны салхивч нь онгорхоо байсан. Би хүүтэн өдөр байсан болохоор охинд цамц ноос өмдийг нь өмсүүлээд гарч явсан. Дараагийн гэрч 2015 оны 1-р сарын 27-ны өдөр цогт маралмаа охинтойгоо гурвуулаа манай ажил дээр ирсэн. Цогт уцаар яриад гараад явсан. Би охинтой уулзаад ярихад тухан дээр нь хавтцсан булдруу болцсон байсан. Би яагаад хүүхэд ийм болгож байгаа юм бэ гэд маралмаагаас асуусан чинь өөрөө хан мөргөөд гисэн. Би юу гэж хүүхэд ингэж байдгийм бэ гэд талигач охиноос өөрөөс нь асуусан чинь миний толгой өвдөд байна. Би тэгсэн юм гэж айсан байдалтай хэлсэн. Би маралмаа чи хүүхдийн толгой жин тавиад янзлахад яасан юм бэ гэсэн чинь наадах чинь даварчихна гэж надад хэлсэн. Би охин чихэр өгөөд халаасанд нь хийж өгсөн. Охин чихрээ авах гээд халаасандаа гараа хийхэд маралмаа чи гараа аваач гээд загнаад байсан. Гэрч Б 2015 оны 2 сарын 16-ны өдөр 16 цагийн үед бууцны махаа татаад гэртээ сууж байхад гадуураа халаад өмссөн хүүхэн гэрийн хаалга цохоод та уцаараа яриулаач би нэгжгүй болцсон байна. Би нөхөрлөгөө ярих гэсэн юм а гэд нилийн сандарсан байдалтай орж ирсэн. Тэгээд та манай гэрт ороод хүүхэд хараад өгөөч. Хүүхэд татаад байна гэж хэлэхээр нь уцаараа нөхөрлөө залгаад хүүхний араас дагаад байшин руу нь ороход газраар дэвссэн матрас гудсан дээр 3-4 настай бололтой жаахан охин хэвтэж байсан. Охиныг харахад хагас ухаангүй байдалтай, ягч татаагүй, нэрээр нь дуудахаар мэдээд нүдээ нээх гээд өрөөс нь нүд нь хагас нээгдээд нөгөө нүд нь татаад байгаа бололтой нэгдэхгүй мөн дуудахаар аяархан аан гэд дуугараад байсан. Охины эрүү болон тухных нь хэсэгт хөхөрч өгсөн үс
толгой, нүүр болон дээгүүрх хувцас нь нойтон байсан. Би тэр эмэгтэйгээс энэ яагаад норчсон нойтон байгаа юм бэ? Яагаад дух ирүүн хөхөрцөн юм бэ гэд асуусан чинь охин ухаан алдаад ус цацсан, сүү цацаж байгаад ус цацсан. Манай хүүхэд нааша нүүгээд юм зөөж байхад шатан дээрээс унтсан юм а гэж надад хэлэхээр нь хүү тэгвэл тархин хөдлөөд утцсан биш үү гэд хэлсэн. Тэр хооронд нөхрийнх нь утас руу 2-3 удаа залгахад утсаа авахгүй байсан. Тэгтэл тэр хүүхэн та мессеж бичих гэж хэлэхээр нь хүүхэд чинь татаад байна хурдан ир гэж нөхөрлөө нь мессеж бичсэн. Хэсэг хугацааны дараа тэр хүүхний өөрийнх нь утас руу нөхөр нь залгаж байна гэд ярьсан. Тэр хоёр ярьж байхад нөхөр нь цаанаас нь ажилтаа байна би очиж чадахгүй түргэн дууд гэж ярьж байх шиг байсан. Тэгснээ нөгөө хүүхэн та яриад өг гэд надад шууд утсаа өгөхөөр нь би утсыг нь аваад хүүхэд чинь татаад байна чи хурдан ирж болдгоо мүү гэд сандарсандаа жаахан ширүүхэн ярьсан байх. Тэгсэн чинь нөхөр нь өөдөөс та яагаад намайг загнаад байгаа юм бэ? Би гадуур дуудлахтаа явж байна гэж хэлсэн. Тэгэд би өөрийнхөө утсаар 103 түргэн рүү залгаж 2-3 удаа дуудлага өгсөн. Намайг анх ороод хүүхдийг харахад духных нь зүүн дээд хэсэгт хөхөрсөн, ирүүн дээрээ 2 газар жижигхэн хөхөрсөн харагдсан. Түргэн дуудаад ирэхгүй болохоор нь би такси бариад имлэг явуулъя гэж бодоод охины хувцсыг нь өмсүүлж байхад охины 2 гуйных нь нэг тал нь лав хөхөрчихсөн харагдсан гэсэн ийм мэдүүлэг байна. За гэрчийн мэдүүлгүүд ийм байгаа бол цогт марламанаар болохоор энэ хэрэгт с ижигтнэр татагдсан цагаасаа эхлэн байнга охиныг зодож байгаагүй охин өөрөө унчихсан гэж хэлжсэн. Эсвэл би энэ рүүгээ хэргийг чихсэн охиныг алах гээгүй санаатай байгаагүй гэсэн ийм мэдүүлгүүдийг өгчээсэн. Энэ хэрэг эхэлсэн цагаас хойш маш олон шүүх хурал болсны дараа бараг 3 жилийн дараа улсын дээд шүүхтэр сүүлийн шүүх хурал нь болсон байдаг. Ингээд та бүхэнд марламаагийн өгчээсэн мэдүүлгийг хүргэе. Марламаа 2 сарын 17-нд с ижигтнэр татагдмах за нэг өдрийн дотор 3 мэдүүлэг өгсөн. Жаахан ойлгомжтой болгох үүднээс утгыг нь алдагдуулахгүй нийлүүлээд цаг хугацааныхаа дараалд оруулаад ярьж өгье. 2 сарын 11-ний өглөө 9-с 10 цагийн үед охиныг гадаа тоглуулах гээд гаргасан. Тэгээд охин уйлаад байхаар нь гараад харсан чинь шатан дээрээс унтсан гээд газар хөвтөд уйлаад байж исэн. 2 сарын 15-ны өдөр охинтойгоо хамт хоёулахнаа гэртээ үлдээд байж байхад охин марламааг чи зайл би аавтайгаа хамт баймаар байна гэд нулимаад байсан. Тэгээ усанд орохгүй гэд уйлаад байхаар нь марламаа охиныг гараараа гуй руу нь бөхс рүү нь алгацсан. Хивт гээд орлоо түлхсэн чинь охин толгооныхаа ард дагзаар саваад шалан дээр унсан гэж хэлсэн. Тэгснээ энэ мэдүүлгээ өөрчлөөд 2 сарын 15-нд охин өмдөндөө баацсан байхаар нь баасыг нь цэвэрлж өгье гэд хэлсэн чинь үгүй гэд уйлаад байхаар нь аав руу залгаж хэлсэн. Тэгсэн чинь аав нь надхаа орхичгоо би очиж гинэ. Очиж жаад наадахыг чи арсыг хуулаад өгнө гэж хэлсэн гэсэн. Тэгээ 13 цаг өнгөрж байхад цогт гэртээ орж ирээд охиноо чи өөрөө наад баасаа цэвэрэл гэж загинсан. Тэгээ өмднийхөө тэлээгээр охиноо ороолгож зодож эхэлсэн. Бас үснээс нь зулгаа чи дахиж өмдөндөө баах уу гэж загинсан. Тэгээ бүр охиныхоо аманд гараа хийгээд чи намайг харж байхад яг одоо бөөлж өтөх чи дахиж бөөлчихүүгээд чанга хашгираад охиноо загнаад байсан гэж марламаа хэлсэн. Харин марламаа өөрөө болохоор охиноо усанд оруулаад өмдийг нь угаасан гэж хэлсэн. Тэгээд бас марламаа хэлэхдээ цогт охиноо өмдний тэлээгээр нэлийн хүчтэй ороолгож чанга цохиж уйлуулад байсан болохоор санаа зовоод чи одоо бол эмэгтэй хүүхдийг ямар чанга зохтын бэ гэж би хэлж хорьсон гэж марламаа хэлсэн ба. За тэгээд 15-ныхаа оройд охин жахан нурмаагаад би эвгүй байгаа бололтой байсан гэж хэлсэн. Тэгээд маргааш нь 16-ны өглөө 9-с 10 цагийн үед сэрдэг хүүхэд чинь 12 цаг хүртэл унтаад босгүй байсан. Тэгээд коршонконд нь суулгасан чинь хөл өвдөд байна гэд би энэ одоо нилийн суул бүр гулжиж унаад зогсож чадахгүй хэмжээний байсан. Тэгээд аавд нь залгаад хэлсэн чинь түнхэн өвдөд байгаа хаа алхуулахгүй оронд нь хөвтүүлчих гэж хэлсэн. Тэгээд нэг харсан чинь охин таталт өгөөд байж исэн. Тэгээд дээр дурдсанчлан одоо түрүүний гэрч буюу урд айлын хүнийг дуудаж гэртээ оруулж ирээд охиноо хувцаслаад Баянзүрх дүүргийн эмнэлэг рүү таксидаж очсон. Дараа нь гэмтэлд очиод мөнгө байхгүй байсан учраас өглөө нь мөнгө олж ирээд зургийг нь хавуулъя гэж бодоод эмнэлгээс хүүхдээ аваад гэртээ ирсэн гэж хэлсэн. Тэгээд тэр 16-ны орой гэмтлийн эмнэлгээс ирчээд охин бол хоол цайгаа идэж уугаад унтсан. Цогтолохоор тэр оройдоо охиноо марламаатай хамт үлдээгээд ажилдаа явчихсан. Тэгээд маргааш нь 17-ны өглөө 7 цагт охин дахиад
татаад сэрсэн. Тэгээ 9 цагийн үед түргэн ирээд охиныг аваад дахин Баянзүрх дүүргийн эмнэлэг дээр ирсэн гэж хэлсэн. Мөн маралмаа шүүх хурлын үеэр хэлэхдээ би талигаа чуханд ганцаараа гар хүрж байгаагүй. Надад охиныг санаатай алъя гэсэн бодол байгаагүй. Охиныг би нэг удаа түлхэж унгаасандаа ээжээс нь уучлахгүй яа гэж хэлсэн байгаа. Нэг удаа түлхэж унгаасан гэж байгаа. Бас бага насны охиныг тарчлааж алсан гэдгээр зүйлчлэгдсэндээ гутарч байна гэсэн ийм зүйлсийг бол ярьж байсан. Мэдээж 2 жил бараг 3 жилийн хугацаанд шүүх хурал үргэлжилсэн учраас одоо ялаа хөнгөрүүлэхийн тулд яллаж байгаа хуулийн зүйл заалтан дээр маргасан асуудал бол нилээдгүй байсан. Тэрийг нь би төгсгөлд нь та хэдэд бас багцлаад ярьж өгье. Харин одоо охины аав цогт юу гэж мэдүүлж байсныг ярьж өгье. Цогт анх сэжигтнэр мэдүүлэг өгөхдөө 2 сарын 13 билүү сайн санахгүй байна. Гэртээ юм хийж байтал охин шатнаас унчглаа гэд ороод ирсэн. Тэгээд 15-ны хүртэл зүгээр цовоос эргэлэн байжгаад 15-ны өдөр нурмаагаад дуугүй болсон гэж яг маралмаатай ижилхэн зүйл хэлсэн. Дараагаар нь яллагдагчаар татагдах үедээ мөн адил яг л маралмаатай ижил зүйл ярьж байсан. 2 сарын 15-нд тэгээд очиод охиноо загинсан гэж хэлсэн. Гэхдээ сая дээр дурдсанчлан маралмаа бол хэлэхдээ цогт өөрөө охиноо амар чанга тэлэгээрээ ороолгоод байсан гэж хэлсэн бол цогт болохоор би тийм чанга ороолгоогүй. Охин гараа амандаа хийж агаад албаар бөөлжөд байна гэж маралмаа хэлэхээр нь маралмаад итгээд охиноо урдаа зогсоож агаад ингэж болохгүй гэд зүгээр бэлэгдлийн маягаар тэлэгээрээ бөксөнд нь сулхан ороолгосон гэж хэлсэн байгаа. Дараа нь цогт дахин мэдүүлгээ өөрчилж анх сэжигтнэр одоо мэдүүлэг өгөхдөө маралмааг хаацаалж худлаа хэлсэн. Охин ерөөсөө шатнаас унаагүй гэсэн зүйл хэлсэн байна. Ингээд харахаар эхлээд маралмаа цогт 2 ижил мэдүүлэг өгжсэн нь охин нас бармагц мөн өөрсдөө сэжигтэн байжгаад яллагдагч болж ирмэгцээ шууд бие биен рүүгээ чихэж хэлсэн. За одоо бүгдээрээ хэргийн хамгийн гол учир занлагын тайлсан хэсэг буюу одоо шүүхийн шинжилгээтэй танилцъя. Нэлийн хүнд хэсэг байгаа. Задлан шинжилгээ хийсэн шинжээчийн 408 тоот дүгнэлтэнд талигаа жохон гавал тархины битүү гэмтэлтэй, нүүр, толгой, биеийн мөчтийн олон тооны цус хуралттай, зөөлөн эдийн няцралттай байсан. Тархи уушгинда хавантай, баруун уушгин няцралтай бөгөөд уушигныг гялтандах одоо хэсэгчилсэн цус харвалттай. Тэгээд дотор эрхтнүүдийн одоо цусны эргэлтийн хямрал гэсэн онш тавьсан. Тэгээд дээрх гэмтлүүдийн улмаас нас барсан байна. Дээрх гэмтлүүд нь болохоор мохой зүйлийн олон удаагийн үйлчлэлээр үүсгэгдэн. За мохой зүйл гэдэг нь гар, хөл, гутал юу гэдэг те юмар зохихыг хэлж байгаа гэдгийг одоо ихэнх гэмтэрэг сонсдог хүмүүс бол мэдж байгаах. Мөн эдгээр гэмтлүүд нь босоо, сууга, хөвтэйгээд одоо ямар ч байрлалд байхад авах боломжтой гэсэн. Гэхдээ өндрөөс нэг удаа унахад дээрх гэмтлүүд нь нэг зэрэг бол үүсэх боломжгүй. Уушигны гэмтэл, тархинд авсан гэмтэл хоёр нь тус тусдаа өөр хүчний үйлчлэлээр үүсгэгдэнэ гэж байгаа. Түрүүн би дурдахдаа охин эхлээд 2 сарын 16-нд таталт өгж эмнэлэгт ирчээд тусал хийлгэсний дараагаар гайгүй болоод хүнтэй юм хум яриад сэргэлэн байсан гэж хэлсэндээ. За үүнийг тайлбарлахдаа болохоор хүн тархины хатуу халсан доор тусан хураа үүссэн үед хэсэг хугацааны турш бол үйлдэл хийх одоо амьд явах боломжтой гэж тайлбарласан байна. Мөн охины хөл гуй одоо цав хэсэг нь хөхөрцөн байсан гэж дурдсан. За охины эмнэлэгт байх үеийн зураг задарсны дараа бол хэвлэл мэдээллээр цогтыг одоо бараг маралмаагаар даруулж агаад охиноо хүчирхийлдэгэ гэсэн ийм яриа бол гарч исэн. Задлангийн хариугаар бол охин хайлс үтрээ хярзан хошног одоо шулуун гидсний доод хэсэгт нь бол урагдал язрал тогтоогдоогүй, эр бэлгээс үрийн шингэн илрээгүй гэж бичсэн байна. За тэгээд хамгийн чухал хэсэг буюу охины тэр тархинд үүссэн гэмтэл нь 2015 оны 2 дугаар сарын 17-ны өдрөөс буюу одоо яг 2 дахь удаага эмнэлэгт хүргэгдэж ирснээсээ урагшаага 24-өөс 48 цагийн өмнө үүссэн байхаар байна гэж тогтоосон. Тэгэхээр тэр 2 сарын 15-наас 16-нд үүссэн гэж харж болохоор аахгүй юу. 15-нд яасан бilé гэд эргээд санах юм бол маралмаа охиныг түлхсэн чинь охин ард дагзаараа савж унсан. Тэгээд аав нь орж ирээд тэлээгээр зодсон. Цаг хугацааныхаа үед тэр үед үүссэн байх боломжтой тохирч харагдаж байна. Шинжээч эмчийн хэлснээр ийм гэмтэл авсан хүүхэд бол гэмтэл авснаас хойш ямар нэгэн зовиор одоо шаналгаатай байна. Жирийн эрүүл хүүхэд шиг одоо тоглож наадаад орчинтойгоо харилцаад байх боломж бараг байхгүй. Байсан ч тун бага байна. Унтах, уйлагнах, сулбгар болох гих мэтэр ийм шинж тэмдгүүд ажиглагдана гэж хэлжсэн. Тэгэхээр маралмаа цогт хоёрын хэлснээр 2 сарын 15-ны
үдээс хойш охин нурмайгаад хөдөлгөөнгүй болсон гэж байгаа нь яг баталж харуулж байна. Мөн дүгнэлтэнд дурдсанаар тархиндаа гэмтэл авсан хүн өтгөн шингэнээ хянах чадвараа алдаж болно. Мөн сэтгэл санааны байдалтай холбоотойгоор айсандаа өөрийн мэдээлгүй өтгөн шингэнээ гаргаж болно гэж хэлсэн. Шүүхийн шинжилгээ бол яг ингэсэн яг тэгсэн гэж бол огт хэлдэггүй гэдгийг та бүхэн мэдж байгаа байх. Тэгсэн байх боломжтой, ингэсэн байх магадлалтай гэсэн дүгнэлтийг зөвхөн өгдөг. Миний бодлоор бол ингээ харахад хүүхдийг зоцоор агаад ингээд айцтай өтгөн шингэнээ барих чадваргүй болгоцсон. Тэгээ айгаад өмдөндөө баахаар нь дахиад зодоод байдаг байсан л гэж харагдаж байна. Уушиг болон тархины гэмтэл нь тусдаа үүссэн гэхээр марламаа түлхэж унгааснаас болоод тархиндаа гэмтэл авцсан. Тэгээ цогт тэлээгээр зодсноос болоод уушгиндаа гэмтэл авцсан юм шиг буюу миний харснаар амь хохирогчийн үхэлтэй энэ хоёрын хийсэн үйлдэл нь шалтгаанд холбоотой л гэж харагдаж байна. За ингээд марламаа нь 2014 оны 10 дугаар сарын 2-ноос 2015 оны 2 сарын 14-ний өдрийг хүртэл охиныг бөөгийн зан үйл хийж байна гэх нэрийдлэр модон могоогоор байнга зодох, ихийнх нь бузрыг арилгаж байна хэмээн бэлэг эрхтнийг нь баазаж чимхэх, усанд оруулсны дараа онгорхой цонхон доор зогсоох, үгэнд орохгүй гэж нүдрүүн нүүрний будаг шингээгч шингэн цацах, алгадах зэрэг аргаар байнга тарчлаасан. Марламаа цогтноор бүлэглэн охинд арцыг арваа будаатай хольж хүчээр идүүлэх, модон могоогоор ороолгох, суран бүсний арлаар зодох зэрэгээр байнга зодож тарчлаасан гэмт хэрэг үйлдсэн болох нь шүүх хуралдаанаар хилэлцсэн миний саяны дурдсан нотлох баримтуудаар хангалттай тогтоогдож байна гэж үзээд марламаад чанга дэглэмтэй эмэгтэйчүүдийн хорих ангид 24 жилийн хугацаагаар хорих ял, цогтод болохоор мөн 24 жилийн хугацаагаар ял оноогоод үүнээс 5 жилийн хорих ялыг нь гянданд, үлдсэн 19 жилийн хорих ялыг нь чанга дэглэмтэй эрэгтэйчүүдийн хорих ангид тус идлүүлэхээр болж байсан. Гэхдээ та бүхэн угаасаа мэдэн шүүх хурал бол ингээд дуусаагүй ойлгомжтой ялаа бууруулахын тулд бол давж заалтсан. Бүх дав заалтсан шүүх хурлыг нэг нэгээр нь ярих юм бол угаасаа бүр бүтгүй юм болно. Тэгэхээр би та хэддээ марламаа болон цогтын тусын ямар асуудал гаргаж ирж давж заалтаж байсныг нь багцлаад ярьж өгье. Ер нь бол энэ хэргийн материал бол маш их юм бэлээ. Бараг задлаад зөвхөн энэ хэрэгээр дагнаад бүр хит хитэн дугаар бэлдсэн ч болохоор харагдчихсэн. Байж болох хамгийн товчоор нь гэхдээ мэдээл аль болох орхихгүй та хэддээ хүргэхийг хичээе. За марламаагийн талаас гаргаж ирж байсан маргаанууд гэх юм бол гэрчнэрийн мэдүүлэг бол дандаа охиныг нас барах тэр гэмтэл авахаас өмнөх үйл явдлуудыг хэлсэн байна. Яг охиныг үхэлд хүргэсэн тэр 2 сарын 14, 15, 16-ны өдрийн үйл явдал дээр бол гэрч байхгүй, баримт байхгүй гэж хэлсэн. 2 сарын 17-ны өдөр Баянзүрх дүүргийн 2 дугаар хилтэст эрүүгийн хэрэг үүсгэж шууд хорьсон. Тухайн өдрийн өглөөнөөс шөнө хүртэл өмгөөлөгчгүй байхад дарамт үзүүлэн 5 удаа хууль сануулалгүй байцаалт авсан. Цогт марламаа руу залгаад чи миний эсрэг битгий мэдүүлэг өгөөрэй гэж нөлөөсөн гэсэн асуудал гаргаж иржсэн. Цогтыг батлан даалтанд гаргасан. Тэр үед бол цогт утсан дээр байсан эд мөрийн баримтаа устгасан гэж марламаагийн зүгээс ярьж байгаа. Мөн Баянзүрх дүүргийн цагдаагийн хилтэст ажилладаг Ц гэх хүн цогттой хамт ажиллаж байсан бөгөөд гэрчээр мэдүүлэг өгчөөд давхар хэрэг дээр бас шинжээчээр оролцсон байгаа нь эрүүгийн байцаан шийтгэх хуулийг зөрчсөн гэж үзэж байгаа юм байна. Марламаа болохоор өөрөө 2 сарын 16-нд охины биеийн байдал муудахт нь Баянзүрх дүүргийн эмнэлэг рүү ол таксидэж авч явсны дараа гэмтэл орох зэргээр эмнэлгийн тусламж бол үзүүлж байсан. Гэтэл эмнэлгийн тусламж үзүүлэхийг нь цогт таслан зогсоосон гэж хэлж байгаа. Мөн марламаа хэлэхдээ намайг аимшигтай алуурчин гэсэн ойлголтыг хэвлэл мэдээллээр цацсан нь хэрэг шийтгэхэд нөлөөсөн л гэсэн. Тийм тэгээд марламаа чи энэ хэрэгт холбогдох үедээ жирэмсэн байсан гэдгийг нэрээ ихэн дуртгаа мартсан байна. 2015 оны 10 дугаар сард эмэгтэй хүүхэд төрүүлсэн. Хүүхэд төрүүлснийг нь харгалзаж ялыг нь хөнгөрүүлээгүй гэж бас хэлсэн байна. Тэгээ бас марламаа хэлэхдээ хоёулаа хамт ял авч байхаар нэг нь хүүхдтэйгээ хамт амьдраг гэж бодоод цогтыг энэ хэрэгээс гаргасан, марламаа өөрөө даасан гэж хэлсэн. Бас хэргийн материалууд, шүүхийн шийдвэрүүд, яллах дүгнэлт дээр үг үсгийн алдаатай цагдан хоригдсон хоногийг нь, насыг нь, гэрийн хаягийг нь буруу бичсэн байна гэсэн ийм асуудлаар хүртэл давж заалтаж байсан. Тэгээд цогтч бас өөрөө
бөө байсан. Талигаа жохон дээрч бөөгийн зан үйл хийдэг байсан. Хэрэг дээр ажиллаж байсан шинжээч нар өөрсдөө цогтын найз байсан болохоор цогтын нөгөө бөөгийнх нь хувцас хэрэглэлүүдийг нь шалгаагүй гэж хэлсэн байгаа. Мөн талигаа ч унахтаа илгээрээ тэгнэж унсан гэсэн мэдүүлэг Мөрдөн Байцаалтын шатанд ар дагзаараа унсан гэж өөрчлөгдсөн гэсэн ийм асуудлуудыг Марламаа гаргаж ирж давж заалдаж байсан. Харин цогт болохоор ямар асуудлаар дав заалцсан бэ гэхээр охин шатнаас унчлаа тоглож агаад бүдэрчлээ гэхээр нь би дандаа Марламаад итгэдэг байсан. Түүнд итгэснээр охиныхоо амь насыг алдсандаа харамсаж байна. Ирэх чөлөө, нэр төр, ганц худагт хоригдсондоо бол огт харамсахгүй гэж хэлсэн байгаа. Мөн Марламааг бөөгийн зан үйлээ хийх үед нь өмнө нь тонгоож сүгдэд суугаад Марламаагийн хэлснийг л хийдэг байсан. Марламаа надад чи онгод авах ёстой юм байна. Онгод авах гэж байгаа юм чинь хүүхэдтэй сайн засал хийлэг. Охин чи эхээсээ бузартсан байна гэж миний тархийг угаасан. Тиймээс яг юунд үндэслэж Марламаатай бүлэглэж өөрийн төрсөн охиноо хүндрүүлэх нөхцөл байдалтайгаар амнасыг нь хохироосон гэж үзэж байгааг ойлгохгүй байна. Бас хүлээн зөвшөөрөхгүй байна гэж хэлсэн байна. Тэгээд бас Марламаа охиныг байнга загнаж өглөөд ахаар нь залхаад Марламаагийн амыг хаахгүй бол болохгүй байна гэж бодоод бэлэгдлийн чанартаагаар суран бүснийхаа суран хэсгээр нь охиныхоо хонгонд нь 2 удаа зогсон. Марламаагийн ярьж байгаа шиг тийм охиныг үстээд дэвсэх зэргээр ийм зэрлэг баламдаар бол охиноо ерөөсөө зодоогүй гэж хэлсэн байна. Цогт өөрийгөө хэлэхдээ охины ээжтэй хамт амьдарч байхдаа охиндоо бол хизээч муухай хандаж байгаагүй гэдгийг гэрчүүд болон охины ээж ч мэдүүлдэг. Үнэхээр Марламаагийн худал мэдүүлсэн шиг өөрийнхөө төрсөн охиноо зодод зогтдог байсан бол ээж нь надад итгэж охиныг минь өгөхгүй шүү дээ гэж хэлсэн маа. Дээрээс нь бас Марламааг амар худалч гэж ярьж байсан. Яагаад тэгэхээр төрсөн их чинь амьд байхад Марламаа манай ихч нас барцаан гэж цогтод хүртэл хэлж ийсэн юм байна. Тэгээ өмнө нь бас хулгаан хэрэгээр ял шийтгэл эдэлж байсан гэдгийг нь ч цогт огт мэдээгүй. Тэгээ ийм хүнд охиноо орхиж байсандаа харамсаж байна. Охиноо хайрлаж сайн хамгаалж чадаагүй гэдгээр хамгийн их гин буруутай гэж өөрийгөө ярьж байгаа юм байна. Мөн шүүхэд хандаад хүнийг хийгээгүй хэргийнхэн төлөө нотлох баримтгүй үдсэн харсан гэрчгүй хахад үндслэлгүйгээр яллаж Марламаагийн өгсөн худал бөгөөд тогтворгүй олон мэдүүлгүүд дээр үндэслэж намайг яллаж болохгүй гомдолтой байна гэж цогт хэлсэн бөгөөд хэргийн тухай элдв худал мэдээлэл цацагдаж байснараа шүүхийн хараат бус байдалд тэгээ цогтын хувийн болон эрх зүйн байдалд нь маш сөргөөр нөлөөлж байсан гэж үзэж байгаа юм байна. За ингээд энэ хоёрын талаас бол ийм маргаануудыг гаргаж ирж байсан. Тэгээд 2015 оны 2 сарын 17-ноос эхлээд хамгийн сүүлийн шүүх хурал хүртэл 2017 оны 10 сарын 17-ны хүртэл Марламаа бол хоригдсон хിവэрэ байсан. Хоригдож байхдаа охиноо төрүүлсэн. Цогтол батлан даалтанд гарч байсан. Бүр нэг шүүх хурлаар хэрэгээс цагаатгагдаж эрх чөлөөтэй хүртэл болж байсан. Гэхдээ эргээд хэрэгт холбогдуулж татагдсан байдаг. За энэ хооронд бол бас эрүүгийн хууль шинчлэгдсэн гэдгийг та бүхэн мэдж байгаа байх. Тэгээд эцсийн байдлаар шинэ эрүүгийн хуулийн ерөнхий ангийн 1-9-р зүйлийн 1-р хэсгийг журамлан Марламаа цогт нарын үйлдсэн гэмт хэргийг эрүүгийн хуулийн тусгай ангийн 10-ын 1-р зүйлийн 2-1, 2-7, 2-ын 11 дахь хэсэг буюу онц харгас хэрцгийгээр хохирогчийг бие хамгаалах чадваргүй болохыг мэдсээр байж бүлэглэж хүнийг алсан гэж зүйлчилсэн. Ингээд Марламааг 18 жил, цогтыг 13 жилийн хорих ялаар шийтгэж, эрүүгийн хуулийн ерөнхий ангийн 5-ын 6 дугаар зүйлийн 4 дахь хэсгийг журамлан оногдуулсан хорих ялыг нь аль альнийг нь хаалттай хорих байгууллагад идлүүлсүгэ гэсэн ийм улсын дээд шүүх буюу хяналтын шатны магадлал гарсан байна. Мөн дээд шүүхээс Марламаа цогт нараас 50 сая төгрөгийг хувь тэнцвүүлэн гаргуулж, хохирогчийн хууль ёсны төлөөлөгч буюу охины ээжэд олгохоор шийдвэрлсэн байна. За ингээд шүүх хурлын маргаанууд дав заалдаж байсан гомдлуудыг нь бол багцлаад та бүхэндээ хүргэлээ. Бас л нэлээд уртл болчих шиг боллоо. Тэгээд би бодлоо л 9 шидэн бүрдсэн бодит амьдрал дээрх орхитос кино шиг л бараг санагдлаа. Магадгүй тэр киноноос ч хавь илүү хэрцгий гэж хэлэхэд бол буруудахгүй байх. Цогт үнэхээр өөрийнхөө төрсөн охиноо онц хэрцгийгээр зоддог байсан бол Марламаа тэр шоронд байхдаа төрүүлсэн охиноо цогтод өгье гэж ярих байсан уу үгүй юу гэдэг бол маш анхаарал татаж байна. Тэгээд талигаа чи ээж мэдүүлэхдээ цогт надтай хамт амьдарч байхдаа охиндоо гар хүрдэггүй муухай чааш гаргадаггүй байсан гэж мэдүүлсэн байдаг. Тэгэхээр Марламаад сайн хүн болж харагдсан
таалагдахын тулд марламааг өглөөд ахаар нь залхсандаа шахуу охиноо зодсон гэдгийг хүртэл хэлсэн. За эцэг их гэр бүлийн гишүүд асран хамгаалагч гэдэг чинь хүүхдийн эмзэг бие хамгаалах чадваргүй байдлыг нь ойлгоод дэмжиж өсч хөгжөхөд нь туслах тэгээд аюулгүй орчин нөхцлөөр хангах ёстой хүмүүс байж ич хинч биш нэг шинээр явуулдаж эхэлж байгаа хүүхэндээ таалагдахын тулд ингэж төрсөн өрөө зодож цаашлаад амь насанд нь хүрэхэд шууд нөлөөлсөн байгаа нь бол хүний ёсноос дэндүү гажууд үйлдэл гэж харж байна. Мөн энэ гэмт хэрэг нь марламаа цогт нарын буруутай үйлдэлийн улмаас болсон боловч эдний гэр бүлд хүчирхийлэл байгааг мэдсээр байж нийтийн байрны хөрш айлын этгээдүүд тэгээд цогтын төрсөн эгчин бөөгийн түшээ хийж байсан тэр насанд хүрээгүй гэрчнэр зохих газарт нь мэдэгдээгүй ямар нэгэн арга хэмжээ аваагүй таслан зогсоогоогүй гэдг нь охин нас барахад эс үйлдэхгүйгээр нөлөөлсөн байх гэж харагдчихээн. Тэгээ та бүхнийг ч бас надтай санал нийлж байгаа болов уу гэж бодож байна. Тэгээд гэр бүлийн хүрээнд үйлдэгдэж байгаа хүчирхийлэл болон бага насны хүүхдийн эсрэг хүчирхийллийн талаар мэдсэн харсан бол заавал цагдаагийн 102, гэр бүлийн хүчирхийллийн 107, хүүхдийн тусламжийн 108 тоо утсанд дуудлага мэдээлэл өгөхийг уриалмаар байна. Ингэснээр хэрэг хүндрэхээс өмнө таслан сэргийлэх боломжтой болох юм шүү. За дээрх утаснууд нь болохоор 24 цагаар гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой зөвлөгөө өгөх, эрсдлийн үнэлгээ өгөх, цаашлаад эрх зүйн мэдээлэл зөвлөгөө хүртэл хүргэж байгаа юм байна. Тэгээд бас ямар нэгэн шашин зан үйлийг бол үгүйсгэх гэсэнгүү би өөрөө ч гэсэн итгэж хүндэлдэг. Гэхдээ буруу замаар явцсан буруу юмаа наалгацсан гэж яриад байдаг те. Ийм хүмүүс бол Монголд маш их байдаг байх. Тэгээ энэ хэргийн мэдээллийг уншаад байж хахад марламаа цогтыг бөө болгосон. Цогт доороо дахиад шавтай гэж хүртэл дурдсан байлээ. Ямар бөө сахиус шүтэн гэхээр хүний 4 настай хүүхдийг үгэнд орохгүй бол ами чинь таслана гэж хэлдгийм бол гэд бол үнэндээ гайхаж байна. Монголд бид нар нэг их сайн тодорхойлж хэлж чадахгүй л байгаа болохоос иймэрхүү бөөгийн нэр барьсан буруу юм заадаг хүмүүс бүр аалзны тор шиг сүлжээ шиг болоод тэгээ нэг төрлийн бараг шашны буруу урсгал калт болцсон юм шиг та нарт санагдахгүй байна уу? Юу гэж бодож байна? Коммент хэсэг дээр бас санал бодлоо бичээд үлдээгээрэй. Энэ тохиолдолд хүүхдийн эрхийг зөрчсөн, амь насанд нь хаалтсан цор ганц тохиолдол биш гэдгийг та бүхэн мэдж байгаа. Энэ хэрэгээс хойш өнөөдрийг хүртэл 2024 он бараг дуусгаж байна. Энэ хүртэл хичнээн хүүхэд яг иймэрхүү төстэй байдлаар амиа алдсан бэ? Яагаад өөрчлөгдөж чадахгүй байна вэ? Бид нар юу хийх хэрэгтэй вэ? Учир шалтгаан нь юунд байна вэ гэж та бүхэн бодож байна. Санал бодлоо бичээд үлдээгээрэй. Надад бол бүр үнэхээр санаа оноо алга. Яах ч ёстой бүүмэд. Нэг бид нар хичээх юм уу? Дарга нар нь өөрсдөө хичээх юм уу? Мэдгүй тэгжэл бодож байна гэдэг шиг бүр нэг юм мухардалт орцсон байж байна. Ямар ч байсан тийм миний мэдж байгаа ганц зүйл бол дахиад хэлье, дор бүрнээ гэр бүлийн хүчирхийлэл хүүхдийн эрх зөрчигдөж байгаа байдалтай таарах юм бол цагдаагийн 102, гэр бүлийн хүчирхийллийн 107, хүүхдийн тусламжийн 108 тоо утсан дуудлага мэдээлэл өгөхийг уриалмаар байна. Нэгжгүй байсан ч гэсэн залгаж болно, үн төлбөргүй шүү. Тэгээ хэрвээ эдгээр тусгай дугаарлуу таны утаснаас залгаж болохгүй ах юм бол урт талд нь 976 гээд Монгол улсынхаа кодоо оруулаад 976 102, 976 108 гэх мэтчлэн ингээд залгах ёстой юм шиг байлээ. Зарим төрлийн утаснаас шууд залгаж болохгүй асуудлуудаас гараад байдаг гэсэн. За тэгээд та бүхэн дахин ийм хүүхдийн эсрэг үйлдэгдсэн хэцүү хэрэг сонсмооргүй бол хэлээрээ. Би ч бас жаахан цэрвээд хоошин тавиад л яваад байгаа. Ямар ч байсан энэ хэргийнхаа хүрээнд бүгдээрээ гоё санаа оноо гаргаж ирээ, ярилцъя. Доор коммент хэсэг дээр бичээд үлдээгээрэй. Нурсан бол уучлаарай. 2-3 парт болгож таслаж оруулж яхаар багцлаад ярих зүйлсээ бүгдийг багтаах гэж хичээлээ. Тэгээ эх 7 өдрийн 4 дахь өдрөө 9 цагаас шинэ дугаараараа уулзцгаая. Түр баяртай.